олон улсад өрсөлдөх чадвар бүхий ерөнхий боловсролын тогтолцоог бий болгох чиглэлд одоо нэр бүхий гишүүд бид одоо анхаарал тавьж ажиллаж байгаа. Гэтэл төсөв мөнгө хүрэлцэхгүй өндөр төсөвтэй ийм одоо хөтөлбөр хэрэгжүүлэх гээ гэсэн одоо шүүмжлэлийг хувийн ерөнхий боловсролын сургуультай мөн бас түүний лоббид орлогсон одоо хүмүүсийн зүгээс бол асарх гаргаж тавьж байгаа. Харагдчихсэн. Энэ төсөв дээр одоо энэ 5 саяас 120 сая төгрөг хүртэл давж гарсан ийм төлбөртэй сургуулиудад хувийн одоо ерөнхий боловсролын сургуулиудад хувьсах урсгал зардалд нь энэ онд одоо хэдэн төгрөг хэдэн сургуульд өгж байгаа вэ? Өгөхөр тавьсан байгаа вэ? Боловсролын яамнаас. Хоёрдугаарт сангийн яамнаас энэ хувийн сургуулиуд төсөвт одоо хэдэн төгрөгийн татвар хураамж төлсөн байна вэ? Хувийн сургууль цэцэрлэгүүд бол аж ахуйн нэгж урлаг албан дотор төлдөггүй. Хуулиараа чөлөөлөгдсөн байдаг. Боловсролын тухай хууль бол нөгөө татварын хуулийн дараа боловсролын байгууллагуудыг татвараас чөлөөлнө гэж заасан учраас энэнгээрэл яваад байгаа. Аа, яг сангийн яамны байр суурь бол бид бол яг нөгөө татварын багцуулын шинжилт яг одоо авчирж байгаа арга хэмжээгээр бол ер нь бүгд татвар хамгаалдаг хэрэгтэй гэдэг юм байр суурь юм. Хэрвээ бид нар яг боловсрол дээр хэрвээ энэ ашиг ингээд олоод байгаа энэ тохиолдол яг хуулийн өөрчлөлтсөн тохиолдол татвар авахд бол болно. Яг энэ дээр өөрөөр хэлбэл яг энэ маань бол нөгөө талдаа уг нь энэ 21 оны төсөв дээр энэ боловсролын салбарын шинжил гэдгийг хүрээнд ингээд нэг юм цогц баг зэрэг хэмжээг ингээд авчирэгжүүлээд уг нь яг энийг хэрвээ хэрэгжүүл чадах юм бол бас энэ хүрээндээ бид энэ асуудлыг ер нь цэгцлэг арга хэмжээ авч болно. Бол ийм л байр суурь бол сангийн ам бол баримтлаж байгаа. А нөгөө талдаа хүн татвараас чөлөөлөд өгдөг мөртлөө нөгөө талдаа сургалтын төлбөрөө бол ингээд хян чадахгүй хит өндөр одоо юу гэдгийг бүр одоо гадны ба орлон төр олон улсын нэг босод оронд байдаг жишгэрч өндөр төлбөртэй сургуулиуд бий болчиход байдаг нөгөө талдаа татвар төлдгөө энэ асуудлыг бол үнэхээр зөвсөх бол цаг нь бол болсон. Тэгтэр энийг бол энэ боловсролынхаа салбарын шинжилгээ өрөөнд бол энэ асуудлыг авч үзэх зүйтэй маа гэдэг юм л байсууртай сангийн юм байна.